Монгол Улсын Хурлын дараагийн хуалдад өнөөдөр Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цайхан төрөөс мөнгөний бодлогын талаар 2017 онд баримтлах бодлого батлах тухай Улсын Хурлын тогтоол үндэслэлийг өргөн мэдүүллээ. Монгол Улсын санхүү эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч банкны системийн хэмжээнд эрсдэл нэмэгдэж байгаа бөгөөд өнөөгийн нөхцөлд макро эдийн засгийн болон санхүүгийн тогтвортой байдлыг хадгалах, санхүүгийн системийн эрсдэлт авах чадварыг дээшлүүлэх зайлшгүй шаардлагыг харгалзан төрөөс мөнгөний бодлогын талаар 2017 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг боловсруулсан байна. Бодлогын хүүг саяхан одоо нилээд өндөр хэмжээтэйгээр нэмэгдүүлсэн 10.5-аас бол одоо 15% болгож 4.5 пунктаар нэмэгдүүллээ. Ингэж эрс нэмэгдүүлдгийг одоо цаад учир шалтгаан бол бид нэгдүгээрт валютын нөөцөө хамгаалах. Энэ одоо хурдтай өсөж байгаа валютын ханшийг тогтворжуулах ийм одоо зарчим бодлого барьж нэмэгдүүлсэн. Тэгэхээр энэ бол үрдөнгөө өгч байна. Валютын ханш бол ерөнхийдөө одоо тогтворч эхэлж байна гэж бид нар үзэж байгаа. Цаашдаа бол одоо ихээхэн хэмжээний валют гаргаж интервенц хийх замаар валютын ханшийг тогтворжуулах ийм одоо зам бидний Монгол орны хувьд бол бас хомс болж эхэлж байгааг би ард түмэндээ шударгаар хэлэх ёстой гэж үзэж байна. Өнгөрсөн жилүүдэд бол голдуу одоо валютын интервенц гэж Монгол улсын гадаад валютын нөөц ихээхэн хэмжээгээр багассан байна. Бид цаашдаа энэ замаар бол явхад одоо гол арга зам болгож бид нар хэрэглэхгүй. Мэдээж валютын интервенцийг хийн гэхдээ гол арга зам болгож одоо хэрэглэхгүй. Өнөөдөр гэхдээ бид нар валютын арилжаа явуулсан тухай одоо саяд мэдэгдэж байна. Бид нийтдээ нэг 30 орчим сая Америк долларын валютын интервенц бол хийж байна. За энэний хажуугаар одоо босад мөнгөний бодлогын уламжлалт аргууд уу дээр мөнгөний бодлогын хөвг нэмэгдүүлэх энэ алхмыг бол хэрэгжүүлсэн. Эдийн засгийн ерөнхий суурь нөхцөл одоо сайжрах тусам гадаадаас гадаад валютын одоо нөөц нэмэгдэх тусам манай орны одоо экспорт нэмэгдэж Монгол оронд орж ирэх валютын урсгал сайжрах нэмэгдэх тусам бид одоо энэ бодлогын хөвгөө бууруулах ийм алхмуудыг бол аажмаар шатраалалтаар хийн. Монгол Улсын эдийн засгийн гадаад орчны таатай бус нөхцөл байдлаа давхцан засгийн газар хөгжлийн банк Монгол банк болон хувийн секторын гадаад ур засгийн газрын дотоод зээлийн эргэн төлтийн хугацаа ойртсон төсвийн болон төлбөрийн тэнцлийн хүндрэлийг давхар үүсгэж болцорхой байгаа юм байна. Дунд хугацааны макро эдийн засгийн болон үрийн доктортой байдлыг хангасан валютын ханшийн уян хатан байдал, санхүүгийн системийн эрсдэлт авах чадварыг эрс нэмэгдүүлэх, гадаад валютын нөөцийг сэргээхэд чиглэсэн макро эдийн засгийн цогц бодлогыг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага үүсэн бөгөөд энэхүү бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд төсвийн сахилгаат үрийн цогцтой удирдлага чухал болохыг төслийн танилцуулгад онцолсон байна.